Амар сайн байцгаана уу, хүүхдийн гүрд улсын миний хүндтэй зочид, эрхэм хүүхд малчууд, хүүхдийн төлөө зүрх сэтгэлээ зориулан ажилладаг багш нараа. Та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэж, аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөж байна. Олон улсын хүүхдийн найрамдалт Богд Хятад улсын Өвөр Монголын гутал засгийн соёлын солилцооны нийгэмлэгтэй хамтран зохион байгуулж байгаа олон улсын хүүхдийн урлагийн мөнгөн хараацай наадам энэхүү ээлжинд тохиож байна. Түүнчлэн дэлхийн хүүхд залуучдын хөдөлгөөний түүхэнд 100 гаруй жилийнхээ мөрийг дархалсан дэлхийн скаутын холбооны гишүүн Монголын скаутын холбооноос зохион байгуулдаг олон улсын 2 дугаар жамбори зохиогдож байна. Хүүхдийн гүрэнт улс найрамдалт төвийн маань 2016 оны зуны 7 дугаар ээлжийн үндсэн хөтөлбөрт оролцохоор Монгол, Бүгд Найрамдах Хятад Ард улс, Оросын холбооны улс, Оросын холбооны улсын Бурят улс, Киргиз, холбооны Бүгд Найрамдах Герман улс, Япон, Ирланд, Бельги, Америкийн нэгдсэн улс, Швейцар, Бүгд Найрамдах Солонгос улсын хүүхэд багчууд хүрэлцэн ирснийг дуулгахад таатай байна. Хүүхд малчууд маань манай төвийн ирээдүйн мечид, оргил, сонор, ундраа, нөхөрлөл, санчир, одод, солон, сансар, туяа, оч, нарлаг, сэтгэмж, сакура бүлгүүдэд амрахаар хүрэлцэн ирсэн баяртайгаар дуулгаж байна. Хүүхэд бүрийн мөрөөдөл болсон найрамдал төвийн маань зуны 7 дугаар ээлжийн туг өргөх ёслолын ажиллагаанд хүндэтгэл үзүүлэн хүрэлцэн ирсэн эрхэм хүнтэй зочдоо танилцуулъя. Олон улсын хүүхдийн найрамдал төвийн ерөнхий захирал Хадагтай Оюун Цэцэг. Олон улсын хүүхдийн найрамдал төвийн дэд захирал, боловсрол сайд нийгмийн хамгааллын тэргүүний ажилтан Отонбат. Бүгд найрамдах Хятад улсын Өвөр Монголын өвөр засаг сурны урлагийн солилцооны нийгэмлэгийн дэд захирал Алимаа. Бүгд найрамдах Солонгос улсын Сөүл хотын Шингүрүү бас сургуулийн хичээлийн эрхлэгч Чэй Чан. Аз ногон далайн бүсийн туслангууд холбооны ерөнхийлөгч Билл Отлей. Монголын туслангууд холбооны гадаад харилцаа хариуцсан захирал Бэмсрэннар төрөлсөн ирсэг дуудахад таатай байна. Хүрэлцэн ирсэн хүндэт зочид та бүхэндээ санаа нэмэх нэгнээ олны дундаас олж сайн мууг нь танаад анд оролцоороо найзуудаа сартай нартай хорвоод бодлоо хуваалцах салахгүй бисээ түшин явах найрамдлын найзууд болоорой. Олон улсын хүүхдийн найрамдал төвийн бүлгийн удирдагчдын Тэмэл бүлгийн зөвлөлийн шийдвэрийг сансар бүлгийн удирдагч Дөлгөөн уншиж сонирдуулна. Олон улсын хүүхдийн найрамдал төвийн бүлэг удирдагч нарын Тэмүүл бүлгийн зөвлөлийн шийдвэр Улаанбаатар Баянгол дугаар 7 2016 оны 7 дугаар сарын 26. Бодох нь олон улсын хүүхдийн найрамдал төвийн далбаа болон улс орнуудын төрийн далбааг өргөн мандуулах тухай. 1. Олон улсын хүүхдийн найрамдал төвийн 2016 оны зуны 7 дугаар ээлжийн нээлттэй ажиллагаа тохиолдуулан олон улсын хүүхдийн найрамдал төвийн далбаа болон улс орнуудын далбааг өргөн мандуулсугай. 2. Олон улсын хүүхдийн найрамдал төвийн далбааг өргөн мандуулахыг Ундраа бүлгийн удирдагч Гандуулийн Бэмжав, Сакура бүлгийн амрагч Үлзий Эрдний Номуулин, Бэлэг улсын далбааг Солон бүлгийн амрагч Марта Бервойц, Бүгд найрамдах Хятад ард улсын далбааг Ундраа бүлгийн амрагч Баясгалангийн Дэгжин, Холбооны бүгд найрамдах Герман улсын далбааг Нарлаг бүлгийн амрагч Үлэмжийн Малфлед, Япон улсын далбааг Сакура бүлгийн амрагч Сорона Хагужирето, Бүгд найрамдах Солонгос улсын далбааг Ирээдүйн бүлгийн амрагч Жүү Чен Хён, Оросын холбооны улсын далбааг Сансар бүлгийн амрагч Марина Халудорова, Монгол улсын далбааг Одод бүлгийн амрагч Төгсөөгийн Намун дээр нарт тус тус зөвшөөрсүгэ. Тэмүүл бүлгийн зөвлөлийн дарга Дорж Тэрмийн Инхэ. Амрагч хүүхдүүд дуулж байна. Ноо хон олон улсын хүүхдийн найрамдал төвийн далбаа болон улс орнуудын төрийн далбааг тугийн өндөрлөгт өргөн мандуулахад бэлтгэе. Учирсан. Өвөг дээдсийн ухааны өв болгон дэгэлзээ. Сүм цагаан сэтгэлийн сүлд болгон бүргсэн.